За. Бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгээд одоо Монголд битүүний өглөө болж байгаа юу? Бүгдээрэнд нь битүүний өдрийн мэнд хүргье. Тэгээд орой бүгдээрээ сайхан битүүлээрэй. Тэгээд би өнөөдөр битүүний өдөр болохоор нь бас Монгол битүүний өдөр болохоор нь бэлэг шигээд ингээд дээл өмсчлөө. Сайн байцгаана уу? За, тэгээд Монголд би айгүй их live хийдэг байсан. Тэгээд энд ирснээсээ хойш айгүй цөөхөн хийсэн. Тэгээд энэ удаагийнхаа live ыг болохоор бас айгүй олон зарим нэг бичлэг үзээгүй хүмүүс хай хай, сайн уу? Тэгээд би одоо яг гарах гэж байгаа нь Ундраа эгч маань Сан Францискод ирсэн. Тэгээд амьдралаа кино маань яг одоо монголчуудад зориулаад гарах гэж байна. Тэгээд би тийшээ явах гээд бэлдээд одоо яг нүрээ будах. Тэгээд нүрээ будах гээд, тэгээ нүрээ будахдаа бас та нарыг хүмүүс айгүй их асуудаг болохоор нь сонирхолтой байж магадгүй юм уу гэж бодоод бичлэг хийх гэж байна. Тэгээ та нарт сонирхолтой байж гин үү? <laughs> Юу юу хэрэглэдэг, яаж буддیں гэж зөндөө хүмүүс асуусан болохоор би болохоор Сан Францискод байгаа. Одоо Ундраа эгчийнхээ киног үзэх гээд гарах гээд. Тэгээ нүү энд ирээд нөгөө нүүр нь их будах шаардлага байхгүй те, ганц өдөр гарах гэж байгаа болохоор нүрээ будах чинь. За, тэгээд цаг бас орой болчихсон байна. Тэгээд нүрээ будаад гялс эхлэе. За, одоо ингээд юм түрхээгүй байгаа. Өдрийн мэнд, өдрийн мэнд. Би линз хаяал нэг зүүдэг. Зүүвэл нөө нүднийхээ өнгийг өөрчилж зүүдэг. Тэгээ нэг их зүүдэггүй мөө. Сайн уу, сайн уу. За. Одоо ингээд нүрээ буднаа. За, ингээд нүрнийхаа намайг ямар тос түрхдэг вэ гэж айгүй их асуусан байсан. Тэгээд яна энэ рекламны зорилттой биш, гэхдээ одоо хүмүүст сонирхуулах үүднээсээ юу өмссөн бэ харуулаач, гоё харагдаж байна. Энэ дээл гоё байгааз. Тэгээд Монголоос авчирсан. Монголоос ер нь үндэсний хувцас айгүй их авчирсан. Дуу нь сонсогдохгүй гэнэ, яасан болов? За, зин дууных нь. За, одоо ингээд дуу нь яаж байна? Дуу нь гайгүй нүү? За, ямар ч л гэсэн нөгөө нүрээ будах гээд тэгээ нүрээ будах гээд одоо суурь тосоо түрхэх гэж байна. Тэгээ би Монголоос нөгөө хэрэглэдэг бүтээгдэхүүнүүдийг бүгдийг нь аваад ирсэн. Тэгээ нөгөө энд ирээд бас шууд ямар бүтээгдэхүүн таарахыг мэдэхгүй. Бараг 2 3 жилийнхаа юмыг базаачихсан. Тэгээ энэ ингээд ийм зуны улиралд илүү тохиромжтой, илүү чийгшүүлдэг ийм бүтээгдэхүүн хэрэглэдэг. Тэгээ энэ аймаар сайн чийгшүүлдэг юм аа ерсийг. Өвөл би энийхээ цагааныг хэрэглэдэг. Миний нөгөө бичлэгийг өмнө үзчихсэн хүмүүс бол мэдэх байх. Тэгээд зун дулаараад ирэнгүүт би одоо энэ хайдро гэдэг энэ цэнхрийг хэрэглэждэг. Сарамай самдангийн. За, тэгээд одоо дээрээс нь lotion оо түрхээд. Сайн уу, сайн уу? Би Сан Францискод амьдраагүй. Би энд сурж байгаа, амьдарч байгаа. Тэгэхээр зөвхөн сурж байгаа хугацаанд л тэрнээс биш. Яг бүр амьдарч байгаа юм биш. Одоо Монгол нэрээ хэд болж байна манайхаа? За, ингээд тэг аймаар сайн чийгшинэ. Тэгээд одоо эссензийг түрхэнэ. Монголдоо ирэх болоогүй. Би нөө дөнгөж ирсэн. Энд мэргэжлээрээ мастер хамгаалж байгаа болохоор 2 жил сурах байх. Гэхдээ жоохон сунж бас магадгүй. 11 цаг. Өө, бүгдээрээ босоод аймаар цөөхөн хүн байгаа гэсэн. Бүгдээрээ босоод нөө битүүнийхээ амийг цуглуулж байгаа юм байна л даа. Тэгсэн чинь энд болонгуут 6 өнгөр 7 өнгөрч байна. Тийм байна. За, ингээд. За, би нүүр будах гэж байгаа шүү дөнгөж орж ирсэн хүмүүст хэлэхэд тэгээ залуучууд намайг юу хийгээд байгаа, юу хийгээд байгаа ингээд байваа. Нүдэн ханаа төсөөл дууны төгсгөлд нэг дуу явагддаг. А тэр дууг манай гол дүрийн жүжигчин Тодоо бид хоёр өөрсдөө дуулсан юм. Тэгээд тэр яг дуу муу болж гараагүй байхаа кинон дээрээ л тосны нэрээ хэлээ, чаанаас авсан бэ гэнэ. За яана, тэгэхээр хүмүүс реклам хийдэг юм. Гэхдээ яг хэрэгтэй нэг хүмүүстэй энэ би 100 цагааны хэрэглэдэг. Одоо. Уга 100 цэнхрийг хэрэглээд өвөл цагааныг хэрэглэдэг байхгүй юу. Тэгээ энэ болохоор зуны улиралд илүү тохиромжтой, халууны улиралд арай чийгшүүлдэг нь энэ Hankook Cosmetics байгаа. Бисээ эрэхтэй юмнуудаа базаагаад аваад ирсэн. Цуглуулаад одоо бэлтгэл үлдсэн инээ тийм. Би нээрээ өнөөдөр биш маргааш бууз хийх гэж байгаа. <laughs> Ганцаараа камера арччих гинэ. Яна тийм үү? За чи камера арчаад үзье. Камера арчих юм байна уу? Арчигдах юм болов уу? <laughs> Аа, энэгээр арчичмаар юм байна уу? Оо, тийм биш нээрээ арчих хэрэгтэй байсан биш. Баярлалаа. Аа. За ингээд. Тэгээд би нөө орой болж болохоор гэрэл аймар бүдэг доод талын том өрөөнөөсөө гэрэл аваад ирсэн. Гэрэл нь бүдэг гэж магадгүй. Нөхөр хүүхдээ чинь манай хоёр гадуур байгаа. Одоо ороод ирэх уу. Тэгээ бид гурав одоо сан явах гэж байна. Hello from America гэнэ. Hi. Аймар хэл мэлтэй шууд болцсон те. За ингээд сая би base түрхсэн. Base биш primer юм байна. Түрхсэн энэ нөгөө зовхины тосноос бусдыг нүдэнд түрхдэггүй шүү гэнэ. Ер нь бол наадахыг чинь мэднэ. Гэхдээ яг нэг би зовхины тосмоос чи зовхины тосыг би ер нь буруу ч хийж магадгүй унтахдаа түрхчихдэг юм. Тэгээд бусдыг нь бол ингээл түрхэд л байдаг шин мэдэхгүй. Толинд хараад байгаа юм уу гэнэ? Толинд хараагүй шин. <laughs> Шууд утсандаа хараад байна. За энэ болохоор primer байна. Энийг бас Hankook Cosmetics-аас авч ирсэн. Энэ нөгөө нэг будгийг арьсанд нэвчүүлэхгүй одоо арьсыг хамгаалах үүрэгтэй гэх юм уу. За өдөр бол би энд байнга нарны тос түрхдэг. Нарны тос ер нь бол нэг нарны тос түрхэхгүй ерөөсөө гардаггүй. Нарны тос түрхэхгүй нээрээ нэг гарцсан чинь энд нөгөө аймар нартай миний энэ доогоор шууд юм нүүгэлдсэн. Одоо энэ харагч нэг юм жоох юм тоц их шууд гараад эхэлсэн. Нарны тосоо бүр ёстой байнга түрхэх хэрэгтэй юм байлаа. За одоо юу гэж байгаа лээ? Аа одоо нээрээ хэл нь хэр сайжирч байна гинэ гэд. За гайгүй бас бүр нэг нөгөө бүр таг энэ тэр биш болохоор бас гайгүй. За одоо би нөгөө ямар крем хэрэглэдэг гэж хүмүүс аймар их асуугаад байсан. Тийм Америкт байгаа. Одоо би хамгийн чухал нь энэ өө дарагч хэрэглэх гэж байна. За энэ Hope Girl гээд энэ аягүй сайн өө дардаг. Одоо би та нарт харуулнаа. За одоо ингээд миний яж хат энд ирээд нөгөө цагны байдлаас хоол хүнс жоохон солигдоод ус муснаас ингээд юм гараад миний нүүрэн дээр хэдэн жил наа наахан гинэ. Өө сургуулаа төгслөө байна дөө. Одоо одоохондоо очих болоогүй байгаа. За ингээ. Нарны тосоо зүгээр зүгээр штэ нарны тос чи угаасаа нарнаасаа хамгаалчихна. Тэгээд одоо миний энэ хэрэглэдэг болохоор юунаас хамгаалдаг байхгүй усны хамгаалттай. Тэгээ энэ угаасаа яг нөгөө фитнес sun cream гэж нэрлэдэг юм билээ. Энийг яг нөгөө фитнес митнест явах ч юм уу. Бараг бассейнд орсон ч зүгээр юм шүү. Энэ нарны тостой. Тэгээд өндөр хамгаалттай. Дөг давхраагаа хийлгэсэн байна штэ. Хаана ямар аймар худалчин. Өө ёстой би давхраа хийлгээгүй шүү. Ямар аймар худлаа шууд ярьж байна. Тийм Америкт байгаа. Нөхөр хөгчин төгсөлчин байх уу гинэ. Тэр нь намайг төгсөл байна. А тэгээ бид тэр нөгөө хүүхэдтэй болохоор яаж чадахгүй. Тэгээд нөхөр маань угаасаа намайг төгсгөр зөрөөд сурах байхаа. Одоо уг нь хоёулаа зэрэг сурчээ гэсэн чинь нөгөө яг хүүхэд маань нөгөө цэцэрлэг сургуульд орохгүй болохоор бас хэцүү байна. Цэцэрлэгт ороогүй. Гөө. Би болохоор жүжигчнээрээ мастер хамгаалж байгаа. Тэгээ яг Сан Францискод байдаг Academy of Art University City гэж сургуульд сурч байгаа. За одоо кремээ түрхэнэ. Сэвхээ яаж арилгасан бэ гинэ. Миний сэвхээ арилаагүй штэ. Би яг өө дарагч түрхэхээс өмнө харахгүй. Ер нь бол бүдэгхэн байгаа. Тэгээд ер нь өө дарагч сайтай бүтээгдэхүүнүүд хэрэглэдэг. Одоо кремээ түрхэнэ. Би аймар сонин Монголд сандардаг байсан юм. Одоо ингээд. Live хийсэн чинь. Гэхдээ анх удаага би нүрээ будаж live хийж байгаа юм байна. Тэг аймар сандраад ах юм. Хамраа янзлуулсан байна гэнэ. Худлаа яриад байл та. Би юу ч янзлуулаагүй. Та дээр юу байна гэнэ? Оо, юу байна Болдоох. Би тэд байж л өнөөдөр нэг гэрээсээ гарахгүй л гурав Ундраа эгч ирсэн. Гэхдээ яг Монголд бид гурав Амьдралог үзсэн л дээ. Өндөрлөгийг. Тэгэхдээ дахиад үзмээр санагдаад. Өнөөдөр Ундраа эгчтэйгээ уулзах гээд. Тэгээ нэрээ санд байгаа монголчууд үзэж байвал одоо 8:30-аас Ундраа эгч маань юу авах гэж байгаа шүү. Амьдралаа киногоо өөрөө гаргаж байгаа шүү Сан Францискод. Өө дарагчаа харуул даа гэнэ. Энэ юм. Hope Girl гэж юм. Яаж гарсан бэ энэ талаар? Харин хүмүүс намайг яаж Америк руу гэр бүлээрээ гарав, арга зааж өгөөч гээд байх юм. Тэгээд би зүгээр сургуульдаа угаасаа сурах гал тэгэл сургуульдаа бүртгүүлээ сургуульдаа ороод тэгэл визэнд орсондоо би ийм сургуульд сурах гэж байна. Тэгээ намайг яагач гэ. Тэгээд би орчоод дараа нь нөхөр хүүхэд маань орсон. Тэгээ угаасаа би чинь хүүхдээсээ хол тэгэж ганцаараа байна гэж байхгүй. Тэгээ нөхөр хүүхэд маань миний араас нөгөө намайг сурах хугацаанд хамт амьдарна гээл. Тэгэл бид гурвын чинь виз гарцсан шүү дээ. За энэ крем аягүй сайн өөд ордог. Нэр аягүй сайн өөд ордог крем авъя гэж бодож байвал. Урилгаар сурж байгаа гэсэн үгүй юм уу гэсэн үгүй ээ үгүй. Юу лаг тийм лаг бол нэр гоё л байна. Аа, манай сургууль өөрөө Монголоо санаж гинөө гинэ. Ер нь бол санадаг. Нарны тосоо харуулж болох уу гинэ. Ой энэ. Би тэгэхдээ сайн нарны тос түрхээг энэ юм. Энэ нөгөө 50 таа болохоор аймар сайн хамгаалдаг. Тэгээд усны хамгаалттай. Ямар крем юм бэ харъя гинэ. Энэ би бас нэг хямдрал зарлаадсандаа Монголд байхдаа одоо даанч тэгж чадахгүй юм. Нипора гээд Ханко Cosmetics байдаг крем байгаа. Өө айгу сайн дарж байгаа зү. Зүгээр толисон л юм болж байгаа хэвээр. Крем нин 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 крем нин. Яна миний аймар халтар малтар болсон энэ Ephora гээд энэ нөгөө Hanko Cosmetics байгаа. Би сая эндээс явахдаа нөгөө өөрийнхөө хэрэглэдэг юмнууд ер нь аваад ирсэн. Тэгээ эндээс ирснээсээ хойш ер нь юу ч авч үзээгүй л юм. А худлаа нэг нүдний харан юуны хөмсгний маань харандаа дуусаад хөмсгний харандаа авсан. Хэдэн настай юм одоо гинэ? Хөө эмэгтэй хүний насыг асууж яах нь вэ? Баярлалаа, Хонконгийн нарны тос гинэ тийм ээ. Гэр бүлээрээ гарах сонирхолтой хүмүүс зөндөө байгаа ах. Дараа нь энэ талаар live хийж туслаач. Харин би яг тэр талаар хий гэхээр би чи нөгөө визний мэргэжилтэн биш. Тэгээ дээрэс нь бид гурав чинь энд нөгөө амьдрах гэж юм уу гараагүй. Тэгээ зүгээр л яг одоо сурна. Тэгээ сурах хугацаанд нөхөр хүүхэд маань хамт байна гэд ингээд яг ингээд л гарцсан. Тэгээд өөр юм хэлээ зөвлөө гэхээр даанч мэдэхгүй. Үгүй би ч угаасаа өөгүй биш ээ. Би чинь сэвхтэй. Хүмүүс харин яа сэвхээ арилгасан гэдэг. Би гол нь нөгөө юу айгу сайн түрхэхэд байгаа байхгүй юу? Өө дарагч крем. Яна толь байхгүй. За ингээд одоо ингээ нөө миний нүүрэн дээр айгүй их юм гараад байгаа. Тийм болохоор өө за түр байж байгаарай нэрээ. Түр байж байгаарай, би нөгөө юм орхичих явчаа түрээ дээр эргээд.